Засгийн газар энэ 7 өнөخت 9 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлээд төрийн албан хаагчдын цалин инфляцийн төвшөнтэй уялдуулж 8 хувиар нэмэх шийдвэр гаргасан. Харин тэтгэврийн хэдэн хувиар нэмэхийг хөдөлмөр нийгэм хамгааллын яам ойрын хугацаанд засгийн газарт танилцуулж, шинэ оны дараа засгийн газар шийдвэрээ гаргах юм байна. Засгийн газар төрийн албан хаагчдын цалин тэтгэвэр тэтгэмжийг үе шаттайгаар нэмэгдүүлж байна. За үүнээс гадна 1990 оны ихээр олон хүүхэдтэй гэдэг шалтгаанаар олон мянган ээжүүдийг эрт тэтгэврт гаргасан байдаг. Тухайн үедээ хамгийн бага тэтгэврийн хэмжээг тогтоож байсан. Мөн улсад 32 жил ажилласан эрэгтэйчүүдийг хүчээр тэтгэврт гаргасан. Тэгвэл энэ шалтгаанаар тэтгэвэр тогтоохсон хүмүүсийн тэтгэврийг он гараад 1 сарын 1-ний өдрөөс 50 мянган төгрөгөөр нэмэгдүүлэхээр болжээ. Мөн төрийн албан хаагчдын цалин инфляцийн түвшинтэй уялдуулж нэмэхээс гадна албаны шинэ хуулиар төрийн үйлчилгээний албан хаагчдын цалин ажилласан жилээсээ шалтгаалan 5-25% нэмэгдэх юм байна. Засгийн газар хуралдаад төрийн албан хаагчдын цалин 1 сарын 1-ээс нэмэгдүүлэх шийдвэр гарсан. За тэгээд 1 сарын 1-ээс төрийн албан хаагчдын цалин бол нэмэгдээд 1-дүгүрт явна. За 2-дүгүрт төрийн албаны шинэ хууль батлагдсантай холбогдлоод одоо бас нэлээд дүрм журмд өөрчлөлтөд орсон. За энэ хүрээнд бол төрийн үйлчилгээний салбарт одоо бас ажиллаж байгаа 128 мянган хүний одоо төрд ажилласан жилийн хугацааны нэмэгдэл одоо бас нэмэгдэж орно гэдгийг одоо бас онцолж хэлье. Ер нь цаашдаа манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яам бол тухайн жилийн инфляцийн түвшин ямар байх вэ? За тэнтэй уялдуулаад жил болгон одоо өөрөөр хэлбэл цалин тэтгэврийг одоо бас нэмэгдүүлж хэвшээ гэсэн ийм бодлогыг баримтлаж ажиллаж байгаа. Тухайлбал төрийн үйлчилгээний албанд 7-10 жил ажилласан бол үндсэн цалингийн 5% нэмэгдэл сар бүрийн цалин дээр нэмэгдэнэ. За ингээд ажилласан жилээр 25 хүртэл хуваар төрийн үйлчилгээний албан хаагчдын цалин 2020 оны 1 сарын 1-ний өдрөөс нэмэгдэхээр болж байна. За харин тэтгэврийг хэдэн хуваар нэмэх хэсгээ хөдөлмөр нийгмийн хамгааллын яам ойрын хугацаанд тооцоо судалгаагаа гаргаж засгийн газарт танилцуулснаар он гараад тэтгэврийг хэдэн хуваар нэмэх нь тодорхой болох юм байна.